Миний нэрийг Билгүүнэ гэдэг. Би 11 дугаар ангийн сурагч. Миний анхны хайрын түүх яаж өрнөж, яаж төгссөн тухай дурлалаас ухаарах ганц алтан дүрэм миний зүрхний хөндүүр ч гэсэн үнэн байсан. Тэр л хэлхээ. Одоо танд сонордуулъя. Энэ миний анхны хайрын түүх. За, бүгдээрээ босцгооё. Сайн байцгаана уу? Сайн, та сайн байна уу? За, манай ангид өнөөдөр нэг хүүхэд шинээр орж ирж байна. За, басаа өөрийгөө танилцуул. Сайн байна уу? Намайг Билгээ гэдэг. За, Билгээдээ бүгдээрээ тасалж байгаарай. Билгээ суу. За, багшаа. Энэ бол би. Харин манай ангийн охидын яриа миний талаар ийм байсан. Билээ гэлөө. Йоо, нэрээ манай ангид дандаа л хөдөөний хүүхдүүд орж ирэх юм а те. За, тэр хөдөөний банд манд ямар хамаатай юм бэ, тамхи асаалт. Хүш, нэг юм маш ирж, нэг юм маш ирж. Өө shit. Хөөй. Та хоёр юу хийгээд аа? Арай тамхитаад байгаа юм шиг үстэй. Үгүй ээ агшаа, юу ч тамхи татчээдیں۔ Юу өлөн нүдтэй юм бэ? Өө цаадуул чинь залгаж байна. Байна. Аа, хичээлтэй байна найран. За. Нөгөө газар хүрээд иргэнэ яах вэ? Сүүлийн цагаа бэлчих үү? За за нэг юм те. Тий. Йоо нэг юм хайчи. Сонин байж магадгүй л дээ. Энэ хоёрын нэг нь миний анхны хайрын эзэн л дээ. Гэтэ битгий гайхаарай. Маргааш нь юу болсон гээч. За, Оги, Инхмаа. Та хоёр самбарын урд гар даа. Аа shit, мэдчихэж. Өчигдрийн сүүлийн цагийн хичээл тасалсан шалтгаанаа хэл дээ. Үгүй ээ, багшаа бид хоёр нөгөө Инхмаа хариул, чамайг хариул гэсэн юм уу? Багшаа уучлаарай. Бид хоёр харин шоуд. Үнэнгээ хэлсэнд баярлалаа, Инхмаа. Та хоёр дөнгөж 11 дугаар анги гэж аав ээжийгээ хүмүүстэй бааранд сууж байхад чинь би өчигдөр харчлаа. Тэр тусмаа манай ангийн охидууд шүү. Энэ удаа 3 дахь сануулга чинь биз дээ. Та хоёрыг одоо багш нарын хурлаар оруулъя да. Сургуулиас хөөчиж магадгүй шүү. Үгүй ээ багшаа. Би цог явж байсан юм аа. Та намайг хараагүй л дээ. Би майн хоёртой танилцаад Оги хоёртой тэгээд бааранд суусан юм аа. Тэр ах нар гээд байгаа нь манай найзууд л даа. Чи шинээр энэ ангид орж ирээд 10 ч хоноогүй ээжэж. Яах вэ? Танилцж болно. Гэхдээ яагаад заавал бааранд гэж? Уучлаарай багшаа. Би урууддаад л гэхдээ энэ үнэн. Миний буруу. Та намайг хараагүй л дээ яг тэр үед. Энэ үнэн үү, Инхмаа? Үнэ. Үнэн гээч. Сургуулиасаа хөөгдмөр байгаа юм чи. Тийм ээ багшаа. Бид нар хамт байсан. За, тэгэхээр Билгээ. Чамайг дахиж ийм болчимгүй алхам гаргахгүй гэж бодож байна. Та хоёр суу. Хичээлдээ орцгооё. Энэ удаа би анх удаа зориг гарган Инхмаа Оги хоёрыг аварлаа багшаас. Гэхдээ л надад хэцүү байсан шүү. Тэр шинэ боо яагаад бид хоёрыг ёо би гайхаад байна. Мэдэхгүй. Гэхдээ сонин хүүхэд билээ те. Сайн уу, Билгээ? Юу байна? Хөө ширтээд нэрээ. Чи тэр манай ангийн хоёрыг яах гэж аварч байгаа? Тэр хоёр чинь жигхэн алдартай гаргахгүй даа. Аа, тэр үү. Чамд учрыг нь дараа хэлнэ за. Энэ бол миний хамгийн сайн найз Эрхээ. Эрхээ, наашраа. Би чамд нуугаад яах вэ? Найз нэг охинд аймар сайн болцсон юм аа. Тэгээд харин тэрэндээ хайраа яаж илчлэх вэ сайн мэдэхгүй байна. Тийм үү? Тэгээ ямар охин яриад байгаа? Хаана сурдیں۔ Найз нь бас зохицуул шүү дээ. <laughs> Тийм ээ. Ангийнхаа Инхмаа да. Аа? Юу вэ? Инхмаа дуу да. За болио. Харин шүү дээ. Тийм. Инхмаа чи хөөе энэ зэм шүү дээ. Инхмаа чинь за хэр баргийн байн сонирхохгүй ер нь сонио охин шүү дээ. Миний найз дэмий юм шүү дээ. За мэднэ л дээ. Гэхдээ чи миний найз бол надад заавал туслаа заа юу. За найз нь үзээд алдахад юу буруутах вэ? Захиа бичээд үзэхгүй да юм. Би яг тиймэрхүү хүнд аймар муу шүү дээ. Маруухан. Чи туслаад өг л дөө. За тэгвэл би чамд аймар гоё захиа бичээд өгье заяа. Таалагдж байвал чи өөрөө хүчгүй юм. За тохилоо шүү. За би захиа хэзээ авах чамаас. Хүү, чи ямар шуурхай юм бэ? За маргааш л авахгүй гэдэг юм яарсан. За хурдалцгаая. А? Тамхи татах уу? Найз тамхинаас гарчихсан штэ. Гараад одоо сар болж штэ. Йоо, үнэхээр гэгээрж л байгаа юм байна даа манай Тэнгис аа. Энэ бол Тэнгис Санчир хоёр. Йой. Тэр жинхэнэ тасархай боёдох уу? Яг миний мөрөөдлийн анхуу шиг. Байгаа байдал нь хүртэл нээх гоё. Яана, чи тэгээ бүр дурлалцсан юм уу? Харин тийм ээ. Гэхдээ намайг сайн гэдгийг мэдээгүй л дээ. Тэглээ гээд ямар сайн энэ тэр гээд гүйгээд талтаана штэ. Би таажвал яхан тийм биз дээ. Харин л дээ. За Эрхээ. Захиагаа авчирсан уу? Авчирсан, авчирсан. Алив уншъя та. За хүүхдүүдээ наашаа харцгаа. Юу нэ? Самарлаа даа. Энхмааг дуудаад өгөө. За Энхмаа Эрхээ дуудаад байна штэ. Яасан бэ? Яах чам? Яавал гэж штэ. Мэ захиа ганцаар уншаарай. Хүч гэхдээ би өгөөгүй шүү. Хүүе, тэгээд хэн өгсөн юм? Уншаад хэн гэдгийг мэдээ. Йой, дурлалцчих юм байна л даа. Сайн байна уу Энхмаа? Би Бэлгээ байна. Чамд захиа бичсэн минь их учиртай юм шүү. Сэтгэлээсээ уншаарай. Анх танай ангид орж ирснээс хойш өөрийн эрхгүй чамайг бодоод байдаг болчлоо. Энэ миний анхны хайр ч байж магадгүй. Чи намайг огт ойшоохгүй байж болно. Гэхдээ чи цаанаа л нэг ухаантай охин шиг санагдаад байдаг юм даа. Хэрвээ чи найз боётой харж явдаг хүүхэн байдаг бол би чиний хамгийн сайн эрэгтэй найз чинь байж болно биз дээ. Намайг хайрлаарай. Энэ тэр гээд л би тэгж гүйхгүй. Гол нь чамд маш хайртай шүү. Хайрыг хүсье. Миний утасны дугаар энэ. Бэлгээгээсээ хайрын захиа юу даа. Йой, уярмаар юм аа. Аль дээр Бэлгээ хоёуланг нь багшаас өмөөрсөн нь учиртай байж л дээ тэ. За хаяа штэ. Энэ захиаг нь би тэгээ хадгалах уу те? Надад шал хэрэггүй хураал болоо штэ. Хөөрхий, миний захиа хогийн сав руу орсон нь ойлгомжтой байсан тэр үед. Оги, хөөе Оги, найз нь харж явдаг нь тэр ээ штэ. Аль яг аль нь юм бэ? Тэр нь байна. Аа, Тэнгисээ гэдэг штэ тэ. Хоёулаа бүжиглэе. Сая чи ой тэр хоёр бүжиглэж байгаа дажгүй юм а тийм. Харж байна уу? Аа? Оо энэ хоёр чинь нөгөө ангийн Оги л шүү дээ. Энэ хоёр чинь хоёулаа нэг анги. За хоёулаа гарын очиж байгаа маршлж байгаа бүжиглэе. За бүжиглэх. За уучлаарай та хоёртой танилцаж болох уу? Хамт бүжиглэх гэсэн юм аа. Аа, болно болно. Та хоёр чинь манай нөгөө анги дээ. Тийм ээ, танай нөгөө анги. Йой, сайхан бүжиглэлээ. За өгтөө өргөжлүүлнэ үстэй. Одоо цаашаа. Тэрийг та хоёр л мэднэ штэ. Хэтэрхий бас битгий уусаад байл та. Би утсаа тавьчихъя. Өнөөдөр хэдүүл гоё байл та. Төхөө. Чиний дугаар хэд лээ Тэнгисээ? Миний дугаар уу 99 9. Ингээд бүх зүйл тэдний хувьд өрнөсөн. Маргааш нь эхний хоёр цаг дээр Оги Энхмаа хоёр орж ирсэнгүй. Гуравдугаар цаг дээр Энхмаа Оги хоёр орж ирсэн. Энхмаагийн хүзүүг нь шимсэн байлаа. Тэр хүзүүгээ нууж байсан ч би олоод харчихсан. Надад маш хэцүү байсан. Эрхээ би буруу хүнд анхны хайраа өгсөн бололтой. Өө, би чамд хэлээ өстэй. Энхмаа угаасаа худлаа гэдэг. За ус шал тийм. Хоёул шоудах уу? Аа? Тэгэл та хаана орох юм? А шууд баардъя. За тэгье. Яасан ч яах вэ? Энд дажгүй баар штэ орох юм уу? За оръё оръё. Байна уу? Аа. Юмгүй. Өнөөдөр үү? За. Тэнд үү? Бид хоёр хагас цагийн дараа л очъё доо. За. За. Хагас цагийн дараа би бааранд байж байлаа. Яана Бэлгээ. Чиний хайр чинь Эрхэм хүндэт спонсор ах нартайгаа орж ирж байгаа шүү дээ. Арай ч тий. Энхмаа. За хоёулаа гаръя. Өө яг штэ харин ч гардаггүй юм шүү. Хараа сууж идэм юм хэвээ. Хэсэг хугацаа бааранд өнгөрсөн. Чамд би мөнгө өгнө хангалттай. Чи яагаад юм? Гүү. Гүү. Чи битгий тэнэгт би арай ч тэрэндээ туглаагүй шүү за юу. Яг ч тэгвэл явж байгаа юм бэ аа? Гिचий минь. Хөө. За арай тэмднэ. Өө Билгээ. Зай чи арай болоогүй юм. Чи юу гэнэ? Энэ ч арай дэмдэнэ. Би явлаа. Өө чи яаж их явд юм бэ чи аа? Маа чи. Үгүй чи бол. Оо за одоо болно юм уу ямар хуу. Чүм ямар мөнгөтэй юм амьсгаа тий. Маа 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 маа. Чүүгээрээ их ба явъя ог явъя. Их явъя наадгаа явъя. Та хоёр юу хийж байгаа юм бэ? Би тагч баард ч болдгоо. Гэхдээ та хоёрт баярлалаа. За зэн зогсъё. Энхмаа чиний хацар чинь шалбарчжээ. Бүр амьсгаж л. Алло энэ алч ирэх маа. Наадах цус гацсан биш арчилтаа наадах. Баярлалаа. Дахиад баярлалаа. Анх удаагаа би Энхмаагаас баярлалаа гэдэг үгийг сонслоо. Тэр өрөө бид дөрөв маш олон зүйлийн тухай ярилцсан. Маргааш нь. Билгээ өчигдөр чамд маш их баярласан шүү. Мә, энэ захианы чинь хариу. Хариу а за. Би ямар хариу ирсэн бол гэж сэтгэл догдлон гартаа атган ангийнхаа хамгийн хойд ширээнд очиж уншлаа. Чамд дахин дахин баярлалаа. Ямар ч байсан би найз боёгүй. Тийм ээ, хоёулаа үерхэж болно ах гэж би бодож байна. Би л хичээвэл болчихноо. Хоёулаа гоё үерхэнэ за. Би чамд үнэнч байж бас хичээнэ за Билгээ. За мессеж бичээрэй. Энэ миний дугаар шүү за. Йоо, тийм ээ. Би ямар азтай юм бэ? Миний ах нар бүчлээ штэ ямар гоё юм бэ? Сүүлийн үед Энхмаа хичээл номоо сайн хийдэг болж Билгээтэй үерхэж байгаа гэлүү Оги. Харин тийм ээ агшаа. Тэр хоёр үерхээд бараг сар гаруй болж шít. Билгээ аймаар халамжтай юм байна лээ шít. Өө тийм үү. Энхмаа энэ хоёр хөөрхий болж байхад нь сайн дэмжээрэй те. Тэгнэ агшаа. Оги найз нь үнэндээ Билгээтэй үерхэж байгаа ч гэсэн Тэнгисийг бодоод ах юм аа. За, миний найз битгий тэгээрэй. Чамайг тэр новшийн газарт зодуулж байхад хэн аварлаа даа? Тэглээ ч та хоёр гоё үерхэж байгаа зү. Билгээ аймаар халамж тавьдаг мэднэ үстэй чи. Харин тийм ээ мэдчихлээ. Хэсэг хугацаа өнгөрч бид хоёрын үерхэл маш гоё аз жаргалтай байна. Харин нөгөө ангид Тэнгис Санжир хоёр юу ярьж байсан гээч? Найз нь арай л хожимдчихээ. Цаадах чинь хүнтэй үерхэж байгаа юм билээ. Нөгөө шинээр ирсэн банзтай үерхэж байгаа гэсэн. Харин тийм ээ. За одоо яалтаж хүлээ дээ. Гэхдээ л найз нь бодоод байдаг юм аа. Би лав сайн болчихсон юм шиг үлээ. Оги. Чи найздаа хайртай хүнийг маань дуудаад өгөлтөө гуйж ийн хүү. Найз нь ганцхан одоо болчих. Йой, за. Би одоо дуудаад өгье. Байна. Байна Билгээ. Энхмаа чи тасарсан байна. Чи ирээд авч удах уу? Өө тийм үү. Хаана? Нөгөө бааранда. За би очлоо. Энхмаа, хүүе Энхмаа. Өө ашгүй дээ. Билгээ ирж наашраа Билгээ. Йоо бүр тасарсан байх шүү дээ. Оги ахиж битгий ингээрэй за би гуйж байна. За ахиж ингэхгүй. Гэхдээ найз нь уруу татаагүй шүү дээ. За ойлголоо. Алив. Хөөй. Энхмаа. Үүрээт л явах бас. Өглөө. Чи үргээд өгчих үү? Би аваад харьлаа. Хүн төдий хэлээрэй за юу авъя. За найз нь ойлголоо. Баяртай. Би яг тэр мөчид Энхмаагаа үүрээд явж байлаа. Хөөе. Хөөе Тэнгисээ. Чи яагаад намайг тоож анзаардаггүй юм бэ өөй? Юу гэнэ? Тэнгисээ? Тийм ээ, Тэнгисээ. Би чамд ямар их хайртай гэж чи дааж ойлгохгүй л дээ. Чи найз оюутай гэдгээ мартаагүй үстэй. Тэр үү? Яах вэ? Сэтгэлийг бодоол үерхдэг гэх үү. Надад сайн л даа. Харин чи найз оюутаа хайртай юу? Хайртай юу? Үгүй ээ. Би хайргүй. Тэр л надад хайртай. Аа, тийм үү. Үглээ. Тэгээд найз өндийгээ яая гэж бодож байна даа. Яах ч үгүй. Тэр миний найз бой. Надад сайн. Харин би Тэнгисээ чамд л хайртай штэ. Хөөе. Нөгөө ангийн Тэнгисээ хөөе. Би Тэнгисээ байсан бол ямар гоё вэ. Гэхдээ арай ч дээ. Чи түүнтэйгээ хамт байна. Хөөе Тэнгисээ. Чи яагаад уйлаад байгаа юм бэ? Би чамайг уйлуулмааргүй л штэ. Би уйлаагүй. Зүгээр л нулимс урсаад байна. Нүд рүү хог орсон юм шиг байна. Харин одоохон хүрлээ за. Маргааш өглөө нь. Би хаана байна? Хэнийтэй байна? Өө миний хайр боссон уу? Мә шүл. Өчигдөр чи тэгээ шоудах байсан бол надад хэлчихгүй байсан. Би цуг яваад чамайг тэгж их уулгахгүй байсан юм аа болно. Аа, уучлаарай. Харин найзынхаа төрсөн өдрийг тэмдэглээд. Аа зүгээрээ зүгээр. За хоёулаа сургууль руу явъя. Яана, өчигдөр би юу харсан бол оо? Хараал энд. Оги намайг аваад явчихгүй дээ. Аа сайн байна уу? Өөрийг чинь Тэнгисээ гэдэг үү те? Тийм ээ. Аа би Энхмаагийн найз энд наамаа. Чамтай нэг юм яриад уу? Энхмаа найз банзтай байсан юм уу? Аа тэгвэл тэр нь чи юм уу те? Аа тэгтээ одоо найз банди болох байхаа. Байна уу? Байна байна. Би Тэнгисээ байна. Чиний дугаарыг арай л гэж олж авлаа. За тэгээ сайн уу өөй? Аа, сайн юу байна? Юмгүй дээ орой чамтай уулзах болох уу? Зав байгаа юу? Орой юу? За болно хэдээс уулзах юм? 8 цагаас болох уу? За яриарай за. Тэгнэ тэг яриа. За баяртай. Яасан? Зөвшөөрч гэнэ үү? Тийм ээ зөвшөөрч ярьчлаа. За тэгвэл одоо би яриад үзье. Байна уу? Аа Бэлгээ байна. Хоёулаа орой уулзъя ярих юм байна. Маш чухал шүү. Өө яана харин орой эмээгэндээ очно штэ. Маргааш уулзч идэх үү арай? Эмээгэндээ? Аа за. Тэгээд маргааш уулзъя. Орой эмээтэйгээ хамт чамтай нь уулзахгүй нь мэдээч. Ямар ч байсан чамд маш их хайртай шүү. Миний хайртай охиныг битгий гомдоогоорой за. Би гомдоохгүй. Дажгүй л охин шүү дээ. Гэхдээ надад сайн гэдгийг би мэдээгүй л дээ. За. Амжилт хүсье да. Би маргааш гэхэд салчнаа. Орой уулзаарай за. Чи ч эр хүн юм аа. Баярлалаа чамд. Зүгээр зүгээр. Чи одоо яагаад байгаа юм? Уучлаарай. Би буруугүй шүү. За хоёул ингэж болио. За өөр л мэдэхгүй юу? Мэдэж байна. Би өөрийгөө мэдэж байна. За. Ингээд би хайртай охиноосоо салсан юм даа. Гэхдээ надад хайрыг өгсөнөөс хойш би яах ёстой байсан юм бэ? Би шилжихээр болсон. Арай болоогүй байсан л та. Харин Тэнгисээ Энхмаатай нийлж тэр хоёр нэг гэрт орж амьдарч байсан. Үнэндээ надад хэцүү байсан. Цаг хугацаа үргэлжлэн явсаар. Өөй, чи тэгээд яа гээд байгаа юм бэ? Аа? Би ойлгохгүй байна. Өөр юу гэмээр байна Тэнгис гуай? За, хоёулаа больё за. Би тэр Билгээ шиг чинь чамд хайртай байж чадахгүй, ойлгож гин үү? Чи тэгээ юу гэж хэлэх гээд байгаа наад үгээрээ? Яс юм дээр би чамайг гуйгаагүй штэ. Тэгээ би гуйсан болж гин үү? Чи яриулмаар байна уу, аа? Тэр миний найз бой. Надад сайн. Харин би Тэнгисээ чамд л хайртай штэ. Чи түүнтэйгээ хамт байна. Аа, сайн байна уу? Өөрийг чинь Тэнгисээ гэдэг үү те? Тийм ээ. Аа, би Энхмаагийн найз ханд наамаа. Байна байна. Би Тэнгисээ байна. Орой чамтай уулзах болох уу? Зав байгаа юу? Орой юу? За болно. Хэдээс уулзах юм? 8 цагаас болох уу? За яриарай за. Тэгнэ тэг яриа яриа. Хоёулаа орой уулзъя, ярих юм байна. Маш чухал шүү. Өө яана харин орой эмээгэндээ очно штэ. Маргааш уулзч идэх үү арай? Миний хайртай охиныг битгий гомдоогоорой за. Би маргааш ирэхэд салчнаа. Би буруугүй шүү. За хоёулаа ингэж больё. За өөрөө л мэдэхгүй юу? Мэдэж байна. Би өөрийгөө мэдэж чинь за. Одоо ойлгосон уу? Тэр чамайг надад өгсөн. Би тэгээд яах юм? Чиний хүүхдийг Авахуул заа юу? Чи ойлгохгүй байна уу? Минийхээр амьдрал амьдр үгүй бол зайл за. Чи ямар өөдгүй новш вэ? Аа чи өнөөдөр чиний тэр хуучин хайр Билгээ чинь гадаад явж байгаа. Тэгээд танай ангийн хүүхдүүд гаргаж өгч байгаа. Чи тэн рүүгээ яв за. Чи ямар өөдгүй. За баяртай ангийнхаа бүгдээрэнд нь хайртай шүү. За баяртай. Сайн байгаарай. За баяртай. Сайн сууж байгаарай. За очингуутаа холбоор мартах аа. Улаанбаатараас Москвагийн чиглэлд явах 272 дугаар галт тэрэг зочин явагчдын тавцан талаас нэгдүгээр замаар хөдлөхөд бэлэн болоод байна. Зочин явагчид галт тэрэгний хөдөлгөөнөөс болгоомжлоорой. Такси! Ахаа вокзал руу хурдан яваарай гуйж гин. Баярлалаа ахаа. Өөрөө. Билгээ. Ганцхан удаа намайг хүлээгээрэй. Хайр надад очлоо. Билгээ. Билгээ. Тэр хаана байна? Билгээ. Намайг уучлаарай. Чи миний анхны хайр биш үү, Билгээ. Билгээ. Билгээ.